мөнгө зарах тухайл ингээл яриад байдаг. Бүтцээд анхаалгаал байдаг. Баахан хуйлууд яриад л байдаг. Одоо ингээд он гараад Мартин 8 тэмдэглээд цэргийн баяр тэмдэглэхээс өмнө 580 сая долларыг яаж төлөх гэж байгаа юм бэ? Хэрвээ төлж чадахгүй бол нөгөө яриад байдаг дефолт гэдэг юм чинь ерөөсөө 2-3 сарын дараа боллоо. Ямар татврын орлого бүрдэж байгаа юм бэ? Яаж төлөх гэж байгаа? Ямар шийдэл байна? Энийг тэгээд хэн ч ярихгүй ингээл нэг тийм халгаал яваад байгаа юм шиг харагдах юм. Цаг алдаад байгаа юм. Яст мэлхий шиг явж байна яг үнэндээ. Ямар ч шийдэл алга. Хэрвээ дефолт болох юм бол 25-аас 50 жил наад зах нь тэгээ цаашаа 70-аас дээш жил гарна гэдэг. Энд чинь тэгээд олон улсын судалгаа байна шүү дээ. Анхдугаар чуулган дээр би энэ үгийг хэлжсэн. 1974-өөс 2014 он хүртэл дефолт болсон нийт улсуудын 80% нь дотоодын нийт бүтээгдэхүүний 80%-аас доош байхад тохиолдсон. Манайх өнөөдөр ямар түвшинд байгаа вэ? Тэгээ энийгээ бид нэр ярихгүй мó. Нэг тийм одоо сайхан энгийн эдийн засгийн оронд амьдарч байгаа юм шиг ингээ явах. Тэгээ өнгөрсөн цаг хугацааны одоо 6 сар дотор бас нэлээдгүй зүйл судлаа. Монгол улсын эдийн засгийн хямрал бол эдийн засгийн хямрал биш юм байна гэж би ойлгосон. Энэ бол эргэтэн дархнуудын шунлын хямрал юм байна. Монгол улсын нийт төсөв 5 их 80 төгрөг орлого тал. Хөгжлийн банкны гаргасан зээл нь 5 их 80 төгрөг. Үүнийхээ 70%-ийг нь эргэн төлөх нөхцөлгүй болгоцсон. Цаашдаа бид нэр ингэж явах юм бол юун дахиж бонд авах тухай ярих юм бэ? Оюутлогоо гэдэг нэг том төсөл байгаа. 12 жилийн дараа ашгаа олж эхэлнэ гэдэг. Сүүлийн одоо бараг 70-80 жилийн хугацаанд биднийг тижээж ирсэн Эрдэнэт үйлдвэрлэл нь үндсэн хуулиар нь заасан байхад засгийн газар нь олгоод ийм сони юм хийцсэн. Одоо энэ Эрдэнэтээс төсөвт ер нь орлого орж ирэх юм ирэх жил хэрхэн төсөөлж байгаа юм бэ? Энийг хизээ ярих. Одоо энэ 5 2011 онд бараг 350 орчим сая доллараар өртөө байж байгаа. Одоо нэг 80-аад сая доллар үлдсэн энэ ордоо одоо бас их хурал дээр засгийн газар их хурал дээр байнгын ороод яригдахгүйгээр явуулж байгаа баримтууд хэвлэр дэлгэгдээд. Ийм байдлаар ингэ явах юм бол энэ улс орон гэж юу н байх юм. Тэгэхээр энэ зүйл дээр одоо ингэ магадгүй хагас өдөр ч юм уу нямд орж дараа одоо энэ эрсдэлтэй холбоотой чухал асуудал хөндсөн. Энэ үл зөв. Тэр биш давг гişүүн бас ингээд хагас өдөр хуралтай гэдэг. Яагаад засгийн газрын гişүүдтэй энэ хүнд үед тэгвэл энэ хагас өдөр хуралдаад ийм асуудлуудыг ярьж болтгүй юм бэ? Заавал хилцэх асуудлын дараалд орж болтгүй юм бол. Ийм зүйлүүдийг бид нар ярихгүйгээр ингээд явах юм бол он гараад одоо тэгээд ингээд цагаан сар болоод март болоод тэгээд цэргийн баярын өмнө дампуурхан өшөө ирчүүдээ. Энийг одоо мэдсээр байж сангийн сайд, энийг мэдсээр байж ерөнхий сайд, Монгол банкны ерөнхийлөгч яагаад ярихгүй чимээгүй болчихв. Тэгээд бүгдээрээ л нэг өөр хуулиуд яриад, тусдаа нэг жижиг асуудлууд яриад ингэ яваад байдаг. Яаж энэ өрний чинь гарах юм бэ? Ямар хариуцлага ярих юм? Цаг хамгийн алчиг үнэтэй байна штэ. Анхдугаар чуулган дээр бидэрт боломж байсан байхгүй. Яагаад тэгэхээр 6 сар байсан бүхэл бүтэн. Одоо бид нар тэрөөсөө 3 сар үлдсэн шүү. За